Raiden Dash. Элим итлээ үүсгэе мөө. Айлдаанд тушаал сонс. Итлээ үүсгэе. Тийм үү. Raiden Dash. Тушаал сонс. Итлээ үүсгэе. Тушаал сонс. Тийм үү. Элим үүсгэе. Тийм үү. Айлдаанд. Элим. Дитэн байна. Амар минь дүү гаргачихын. Тушаал сонс. Тушаал сонс. Raiden Dash. Хитлээ гүцтгий, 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 гүцтгий. Элэн хий, хитлээ гүцтгий. Захар, тийм үү, модчин. Бидэн байн, барилгчин. Тийм үү, бидэн байн, барилгчин. Амар мэндүү, барилгчин. Тийм үү, барилгчин. Бидэн байн, амтэн дэжээ. Захар модчин. Амар мэндүү барилгчин. Амар мэндүү бидэн байна. Амтын тижээгч. Тийм үү, Захар. Амар мэндүү. Тижээгч. Тийм үү, урагшаа давшаад. Дэлгэн хитлээ гүйцэтгэн. Шаар сонс. Айлдаан. Тийм үү, Raiden Dash. Шаар сонс. Элэн, тушаал сонс, урагшаа давшаад. Бидэн байна. Элэн. Итлээ гүйцэтгэй. Тийм үү. Тушаал сонс, тийм үү. Элэн. Тийм үү. Шаар сонс. Raiden Dash. Тийм үү. Захар. Барилгчин. Барилгчин, Захар, барилгчин, тийм үү, барилгчин. Билэн байна, барилгчин, амар мэндүү. Билэн байна, тийм үү, барилгчин, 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 тийм үү, барилгчин. Амар мэндүү. Амтан тижээ хиймээ. Мот шин шин. Амар мэндүү. Захар. Билэн байна. Бидэн байна. Барилгчин.
Амар минду, барилгачин, бэлэн байна. Барилгачин, тийм үү? Барилгачин, тийм үү? Модчин, захир, модчин. Барилгачин бэлэн байна. Барилгачин. Тийм үү? Бэлэн байна. Тийм үү? Барилгачин. Захир. Бэлэн байна. Уурхачин. Минду. Захир. Захир. Модчин.